jede Woche eine Vorlesung. Ja, aber der macht das ja auch gut, das ist der Lamm. Das war jemand bei Osten Lennart. Es gibt die älteste Stiftung. Wien oder ich zählte die Definitivität darin. Wir haben jetzt überhaupt keine Reihen. Viele sehen und nur Geld verdienen wollen. Warte, ich stehe Ihnen noch das Mini. Ja, Rohrbrüche in Ostberlin. Gibt, geht es geradeaus. Was ist mit der Jere Katrin da? Wo geht was passiert? Das ist Kabel einbringen. Für die Nomaden, ja, wenn die an hier Notstromaggregate und Strom zu. Ein Beispiel für die. Tadlar wird noch so durch ihn. Aber Mark ist. Төс өрөн газар цэвэр төс шугамд холбогдох байгаа энэ гэр хороолдоо бид нар яаж дид үтсийг бий болгох юм, цэвэр бохирыг яаж бий болгох юм, дулааныг яаж бий болгох юм гэдэг юм л бид германаас судлаад байгаа юм. Тэгээд эргэжлээс тодорхой ажлууд бас эхлэнэ гэж тооцож байгаа. Тэгээд энэ олон улсын хурд одоо энэ алс холоос ирж энэ сайхан лекцүүдтэйг одоо энэ улсууд тавьж аваад бас нэг мөрөнжтөх хүмүүс бас талархал илэрхийлээ. Тэгээд энэ нь мөрөн хот баруу хотын энэ үйл ажиллагаа бол жилээс жил тусам өргөжж байна. Мөрөн хотод олон асуудлуудыг бас энэ хотын удирдлагууд, холбогдох байгууллагууд шийдвэрлсэн. Тэгээ өнөөдөр бас энэ сургалт мэдээллийн төв албаас бас ашиглагдаж эхэлж байна. Энэ төвөөр дамжуулж одоо герман техник технологиг орон нутгад нь нутгшуулах олон сайхан урал зөвлөгөөнийг хийн. За тэрнээс гарсан үр дүн бас орон нутгад бодитоо үр дүн болж хэрэгжүүлэхин төлөө бид нар бас ажиллана гэж ингэж төлөвлөж байгаа. Тэгээд эрх чилээс эхлээд хог хаягдлын менежментийн төлөвлөгөө дээр бас Германы талаас хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэхээр саналаа тавьсан байж байгаа. Өнөөдөр хэрэгжиж байгаа менежментийн төлөвлөгөө илүү боловсрон болгох, хог хаягдлын лендбилийн аргыг одоо хэрэглэх, хог хаягдлын техник тогтмол төхөөрөмжийг шинжлэхэд бас German talas das irgendwie ist hier hören. Wir führen ja heute die zweite Wasserkonferenz in Murun durch. Die erste war 2016. Wir möchten auch weitere Veranstaltungen hier in dem gemeinsamen Schulungszentrum durchführen in den nächsten Jahren zu verschiedenen Themen. Und es ist wichtig, diese Zusammenarbeit auf ein festes Fundament zu stellen. Und aus meiner Sicht ist eine Stiftung dafür die richtige Organisationsform.